шалтгуудыг тайлбарлая гэж сонгож авсан. За тэгээ механик хэлбэлзэл сэдвийнхээ агуулгын хүрээнд юу мэдж явах шаардлагатай вэ гэд баг зэргийн ерөнхий хэрэглэгдэх томьёоны тайлбар өгөөд тэгээд эсэлтийн ерөнхий шалгалтын 10 оноос хойш ерөнхийдөө 2 дугаар хэсгийн бодлогуудыг голчилж авсан байгаа. За ингээд эхлэе. За тэгэхээр механик хэлбэлзэл хөдөлгөөн бол бид нар хөдөлгөөний дотор нь болохоор тойрог хөдөлгөө, хэлбэлзэх хөдөлгөөн, давших хөдөлгөөгээ гурван ангилдаг. За үүний дотроос бол хэлбэлзэх хөдөлгөөн нь бол нөгөө тэнцвэрийн байрны орчин дахин давтагдгаар онцлог хөдөлгөөн байдаг. За тэгэхээр энэ хэлбэлзэх хөдөлгөөнийг авч үзэхийн тулд дараах хэмжигдүүнийг хамгийн гол нь хүмүүстээ мэдүүлсэн байх ёстой. Одоо нэгдүгээр хэсэгт нь бол ямар ч гэсэн багац. Ацчлөө дүүжин барьчихдаг гэж үү? За дүүжин. Гэрлээ хасаа. Харин цог тасарчлаа манай энд. Ятрисс шиг манай чинь гэдэг асуу. Цог тасраад байна манайх. За одоо чи яасан? За багац. За тэгэхээр бид нар хэлбэлзэх хөдөлгөөнийхөө туршилтын дээр хэлбэлзэх хөдөлгөөн хийж байгаа биеүүдэд сонгож аваад хэлбэлцлийн далаац, үе давтамж гэсэн энэ хэмжигдэхүүнүүдэд нэлээд сайн ойлгож өгөөд ямар ч зэрэг тэмдэглэх төв хэмжигдэхүүнийг тайлбарлах хэрэгтэй. За тэгэхээр бид нар ихэвчлэн болооч Математик бүгжийн автоматик хэлбэлцлийн далаацаа ихэвчлэн шилжилт гэж үзээ шилжилтийн далаацыг x нөлөөр тэмдэгддэг. За дараагийн хэмжигдэхүүн нь болохоор 1. За үе гэдэг бол 1 бүтэн хэлбэлцэх хугацаа үе гин. За үеийг болохоор t үсрээр тэмдэглэнэ. За секунд гэсэн нэгжтэй. За 3 дугаарт нь болохоор давтамж. За нэгж хугацаанд хийх хэлбэлцлийн тоо давтамж гэж нэрлэдэг. За давтамж бол мью усгаар тэмдэглэнэ. За давтамжийн нэгж бол 1 секундыг хуваах нь 1 секундны нэг зэрэг буюу гэрц гэсэн нэгжтэй. За дөрөвдүгээр хэмжигдэхүүн бол тойрог давтамж. За тойрог давтамж. Тойрог давтамж бол бид нар нэгээр бол авиан гэсэн үгтэй. Сэрдэ аридиан гэсэн нэгжтэй. За энэ тойрог давтамж гэдэг бол өнцгөр илэрхийлэгдсэн хугацаа буюу бид нар тойрог хөдөлгөөн дээр бол юу гэж үздэг байг вэ? Өнцөг хурд буюу нэгж хугацаанд ирэх өнцгийн тоогоор тодорхойлогдно гэж ингэж авч үздэг. Өөрөөр хэлбэл энэ аридиан гэсэн нэгжээр шилжүүлэхэд бол 360 градус нь бол 2 пи-тэй тэнцүү гэж авч үздэг. За энийг бол бас хүүхдүүдэд нэлээ анхааруулж хэлмээр санагдгийн тэгээ нэг ардианыг секунд руу шилжүүлэх гэсэн энэ үг дээр бол нэлээ алдаад байдаг учраас энэ дээр бол бас нэлээ анхаарах зүйтэй баха гэж бодож байна. За тэгэхээр энэ бол фитон бол 3.14 гэхээр 6.28-тай тэнцүү утгатай юм а гэдгийг шилж өгөх хэрэгтэй. За тэгэхээр нэг ардиан өнцөг гэдэг бол юу та тэнцүү вэ гэхээр 360 градусын хуваах нь 2 пи. Өөрөлдөл 360 градусын хуваах нь 6.28-тай тэнцүү гэсэн юм утгыг илэрхийлж байгаа маа. За ингээд ерөнхийдөө нөгөө градусаар илэрхийлэгдсэн утгуудаа бид нэр яг юунд ардианаар илэрхийлэх хэрэгтэй. Тэгэхээр
360 градус нь 360 градус нь градус нь 2 пи-тэй тэнцүү юм бол 90 градус нь шидэн радианта тэнцүү вэ гэдэг энэ пропорцоор бид нар яг альдиан руу шилжүүлэх энэ тооцоолтыг бол хүүхдүүдэд суулгаж өгөх ёстой. Тэгэхээр энэ альдиан гэсэн нэгжээр бол нөгөө альдиан секунд гэсэн нэгжүүдийн хооронд бас төрөгдөд байдаг юм талтай. Тэгэх бол одоо би нэг хэд хэлж байгаа юм. За x альдиан гэдэг бол ус альдиана пропорцоор отрын бол нэрийг үрчим 2p хуваахан 360 градус. За ингээд 157 гарч байгаа. 7 альдиан. За тэгэхээр энэ тойрог давтамж дээр анхаарах юм бол энэ альдиан ба градусын хоорондох шилжүүлэлт дээр бол бас хүүхдүүд маань нөгөө хариун дээр бас зөрөөд нөгөө секунд градус гэсэн энэ нэгжүүдэд хооронд нь шилжүүлэх юм энэ дээр анхаарах хэрэгтэй. За тэгэхээр энэ дээр бол бид нар ингээд авч үзэхэд бол 70 гэдэг миний юу юм бэ? 70 гэдэг дээр бол хүүхдүүд бид нар 70-ийн хамгийн их утга а тухайн агшны 70 гэсэн хоёр янзын 70-ыг авч үзэх ёстой. За тэгэхээр бол 70x0 буюу максимум утга нэгдүгээрт нь хоёрдугаарт нь бол т тэнцүү т хугацааны үеийн 70 буюу шилжилтийн тухай авч үзэх ёстой. Тэгэхээр бид нар эндээс харах юм бол нэгдүгээр нь бол хамгийн их 70 буюу хамгийн их хазаах зай. Хоёрдугаар нь бол тухайн акшнд одоо хэлбэлзэл хийж байгаа бие маань тухайн акшнд ямар хэмжээний шилжилт хийсэн бэ гэдгийг илэрхийлэх юм хоёр янзын шилжилтийг тооцож үздэг. За тэгэхээр бид нар бол нэгдүгээр ганцхан 70 гэж яриад байдаг бол 70 бол хамгийн их утга гэж ойлгоод байдаг ус ш. А тухайн 70 бол хугацааны их шинд бол ямар ч байж болох юм а гэсэн утгыг бас харгалзаж үзэх хэрэгтэй. Жишээ бол бид нар ерөнхийдөө хилбэлцэх хөдөлгөөнийг авч үзэхтэй. Хилбэлцэх хөдөлгөөнийг авч үзэхтэй бол яг байг үү? Математик бүжин, математик ба бүшинд бүжиг авч үздэг. За тэгэхээр математик бүжин гэдэг нь L утас нь бүжилсэн, S утас нь дүржилсэн, A масстай юм уу? Эсвэл массын үл тооцох ийм материал цэгийг бол математик бүжин гэж авч үзээд эндээс бол математик бүжингийн хилбэлцлийг хооцох энэ тэгштгэлээ бичихэд бол бид хялбар байдаг. За тэгэхээр математик дүүжиний хөдөлгөөнийг бол үндсэн хүн мэдж байгаа цагийн дүүжин, тиймээд цавлуур, хүүхдийн тоглоомын талбартай байгаа цавлуур гэдэгээр одоо балац нь аль юм бэ? За тэгэхээр бол хамгийн гол нь бол энэ хилбэлцэх хөдөлгөөнийг авч үзэх нь бол бид нар юу ахах ёстой вэ гэвэл тэнцвэрийн бай. Өөрөөр хэлбэл ямар нэгэн бийг зүүжлээ гэхэл бол заавал ихт доошоо өнжин, ихт доошоо өнжихтаа бол хөндгийн хүчний эмж гэсэн хөндгийн хүчний нөлөөгөөр ихт доошоо өнжиж явах хэрэгтэй. Энэ цэг дээр нь бол бий тэнцвэртэй байна. Энэ тэнцвэртэй бий дээр энэ цэг дээр нь бол тогтвортой байх юм. Тэгэхээр энэ цэгээс хазаалгаа тавьчих юм бол хилбэлцэх хөдөлгөө хийдэг гэдгийг ойлгох хэрэгтэй. Тэгэхээр энэ дээр бол хилбэлцэх хөдөлгөө хийх юм бол заавал энэ анхны байр гэж тэнцвэрийн байр оо цэгээс тодорхой зай хазаалгаа тавих юм. За жишээлбэл энэ L утгатай математик бүжингээ X зай анхны байр энэ O цэгээс тодорхой зай X гэсэн зайд тавиг гэж үзэх юм бол энэ энд ирсэн бие маань хөндгийн хүчний үржилтээр буцаад тэнцвэрийн байр руугаа хөдлөнө. За энэ хэдэн хүч үүсэх вэ? Нэгдүгээр экспоношн чиглэсэн MG гэсэн хөндгийн хүч, дэшэн чиглэсэн буцаад татгах хүч үүсэлнэ. За ингээд буцаах хүч маань юу болох вэ? Хөндгийн хүчний X тэнхлийн хөдөлгөөний дагуух тэнхлийн дагуу хүч x тэнхлийн дагуу хөндгийн хүчний проекцсан байна. Энийг буцаах хүч болох юм. За тэгэхээр бид нар энэ дээр хүүхдүүд дээр нөгөө математик бүжингээ авч үзээд энэ тэнцвэрийн байр гэдгийг тодорхойлж өгсөн дараа нь болгоо тэнцвэрийн байраас хазаах зай болвол шилжилт юм. Шилжилт юм. За тэгэхээр хамгийн анхны аваач тавьсан хэсэг дээр бол шилжилтийн хамгийн их утга буюу нөгөө 70-ийн x0 гэсэн хамгийн их утга орж ирэх юм. Тэгэхээр бид нар хилбэлцлийн тэгшлэнтэнд орж ирж байгаа энийг хэс бол 70-ийн хамгийн өвдөх хамгийн захын цэг дээр очиж байгаа одоо энэ хилбэлцлэгт биеийн хамгийн захын цэгийн хазаалтын зай юм а гэж ойлгох нь. За тэгэхээр эндээс цааш наашаагаан бол хөндгийн хүчний үйлчлэлдээ наашаа хөдлөхдөө хугацааны тухайн агшин болгон дээр бол тодорхой хэмжээний хазаалтын зайлууд харгалцсан.
Энд дээр X байлаа, X нь гэсэн хамгийн их утга юм суу дараагийн цаг дээр бол араа баг X-ийг дараагийн цаг дээр X2 гэх мэтлэнгээр яг баг баг нөгөө хазаалтын зайд багасаад байна. За ингээд багасаар багасараад тэзүүр байранд орчдоо зэрэг хазаалтын зэгэнд тэг болно. За эндээс ингээд авах юм бол ерөөсөө анхны байр анхны цаг дээр хэлбэлцэл хийсэн анхны цаг бол далаазын хамгийн утга, өөрөлдөж шилжилтийн хамгийн их утга авна. За энээс үүдэн бол илүү гарсан далаацтай хэлбэлцэл бол дахин байна. За ингээд ерөнхийдөө ахуй амьдралдаа байгаа хэлбэлцэл бол яг л унтрах хэлбэлцэл байдаг. Далаац нь айдчмаар буурсаар байгаа унтрах хэлбэлцэл болдог. Тэгэхээр унтрахгүй байхын тулд ямар байх вэ гэвэл гадны ямар нөлөөгүй өөрөө л бол хоосон орчинд л бол энэ хэлбэлцлийн далаац нь буурахгүйгээр явах юм а гэдгийг тайлбарлаж өгөөд энэ хэлбэлцлийн далаац гэдэг бол тэнцвэрийн байрнаас хамгийн их хордох зай юм. Энэ бол хамгийн одоо их утга нь юм гэж үзээд энэ X0-оор тэмдэглэв. За тэгвэл дараагийн ойлголт нь бол үе юм. За үе гэж юу юм бэ гэхээр нэг бүтэн хэлбэлцэл хийх хугацааг үе гинэ гэдэг ингээд тодорхойлогдсон байгаа тийм ээ нэг бүтэн хэлбэлцэл хийх хугацааг. За тэгэхээр хэлбэлцэл нэг бүтэн хэлбэлцэл гэж ямар юм хэлдэг юм бэ гэхээр хүүхдүүд бас нөгөө энэ дээр нэг бүтэн хэлбэлцэл гэдгийг бол бас хагас хэлбэлцлийг авч үзээд. Тэгэхээр бол бид нар хэлбэлцэх хөдөлгөөний туршилтын юм дээр нэлээд сайн тайлбарж өгөх ёстой. Анх одоо хазаалгаж тавьсан цэгтээ эргэж ирэх хугацаа юм. Өөрөөр хэлбэл энэ эндээс бол нэгдүгээр цэг дээр би ирлээ. А цэгт би яг аваачд байгаа тавьсан бол энд ихлээд тэнцвэрийн байраа байрна. Энэ нь хоёрдугаар цэг. Дараа нь бол нөгөө тийшээ инерцээр цаашаа хөтлөн, инерцээрээ хөтлөөд Б цэг дээр ирлээ. Энэ бол захын нөгөө төлөө. Өөрөөр хэлбэл тэглэгийн эсрэг талбарт гарч ирж байгаа энэ цэг дээр бол шилжилтийн утга авна. За ингээд дараа нь бол эргээд яг хөндөг хүчний үйлчлэлээр эргээд буцаа байна. Эргээд ингээд анхныхаа А цэгт ирэх энэ хугацааг үе гэж нэрлэдэг. Ингээд төсөөлөж бодох юм бол бид нэг юм А цэг дээрээс гарсан би яг тэнцвэрийн байдлыг хөдлөө энэ тэнцвэрийн байранд О цэг дээр ирлээ. Дахиад яг хажуу тийшээ юу нэг а ирчээрээ буюу инерцээрээ явлаа. Ингээд Б цэг дээр ирлээ. Энд А цэг байгаа. Тэгээд тэнцвэрийн байр, тэгээд Б цэгт ирлээ. Б цэгт ирсэн би маань дахиад хөндлөн хүчний нөлөөгөөр нөгөө тийшээ эргэнэ. За нөгөө тийшээ ингээд тэнцвэрийн байр О цэгт дайрна. Дахиад эргээд А цэг дээр очлоо. Ингээд энэ хооронд хөөрөлд нэг бүтэн тойрог зурх энэ хугацааг бид нар хэлбэлцлийн үе гэж нэрлэдэг. Тэгэхээр бол хэлбэлцлийн үе гэдэг дээр хүүхдүүд ямар алдаа хийдэг вэ гэхээр Агаас Б хүртэл бол нөгөө талын захын хүртэл бол хэлбэлцлийн үеийг тооцоод ингээд алдаа хийдэг энэ тал байна. За тийм учраас бол ингээд хэлбэлцэх хөдөлгөөн бол ингээд тойр хөдөлгөөний тухайн тохиолдол юм аа. Ерөөсөн нэг бүтэн тойрог зурж байгаа гэсэн л үг юм аа гэдэг бас тайлбарлаж өгөх юм бол энэ хэлбэлцэл тооцох дээр бас анхаармаар байна. За дараагийн нэг зүйл бол давтамж. Тэгэхээр давтамж гэдэг бол бид нар үеийн уруу хэмжигдэх юм гэж өгдөг. За үеийн уруу хэмжигдэх. Тэгэхээр давтамжийн тодорхойлолтоор бол нэг бүтэн хэлбэлцэл хийх хугацааг л нэгж хугацаанд хийх хэлбэлцлийн тав үе гэнэ. Давтамж. За тэгэхээр би сольж яриад авах юм байна. За тэгвэл хэлбэлцэл хий гэж бодъё. N тооны хэлбэлцэл хийхдээ T хугацаа зарцуулсан гэдэг юм бол давтамж нь ямар хэмжээтэй болох байггүй л нийт хэлбэлцлийн тоогоо хугацаанд нь хуваасантай тэнцүү байд юм а гэсэн энийг дотоор ингэж үздэг тийм ээ хэлбэлцэх хөдөлгөөн үзээд хэлбэлцэх хөдөлгөөний давтамж гэж юу юм бэ гэхээр тухайн хэлбэлцэл хийсэн тоогоо хугацаанд харьцуулдаа энэ бол тухайн хэлбэлцлийн давтамж юм. Өөрөөр хэлбэл хэр нэг секундын юм уу нэг минутын юм уу тухайн чиний сонгож авсан нэгж хугацаанд хийх хэлбэлцлийн тоог давтамж гинэ хэдэн удаа давтагдж байна гэдгийг илэрхийлдэг юм чинь юм. За ингээд эндээс арах юм бол хэлбэлцлийн тоо бол нэгж хэлбэлцлийн тоог бол нэг гээд авчих юм бол хугацааг бол секунд гэсэн нэгжээр илэрхийлнэ. Ингээд нэгийг хугацаа секунд нь гээлц юм а гэсэн юм. За дараагийн нэг болохоор тойрог давтамж гэдэг ингээд тайлбарлалцсан тийм ээ. За 5 дугаар хэмжигдэхүүн нь бол бид нар энэ далаац буюу далаацын хамгийн өв хутх нь дараагийн нэг юм болохоор Т хугацааны үеийн шилжилт. Өөрөөр хэлбэл далаац мэн заавал анхныхаа X0 гэсэн далаацыг бариад авахгүй хугацааны тухайн акшн бол энэ далаац ихсэж багасах юм аа. Тийм багасах юм аа. Тийм учраас тухайн акшны далаацыг тодорхойлохын тулд хэлбэлцэх хөдөлгөөний тухайн тохиолдолсон тойрог хөдөлгөөнөөр авч үзэх юм бол за тойрог бүгд төр зураад
За, тойр хөдөлгөөн. Харагдаж байна. За, тойр хөдөлгөөн. За, тойргийн төв дээр тэнцвэрийн цэг өөрөлдөлт бид нар нөгөө хилбэлцэл хийж байгаа хилбэлцлийн тэнцвэрийн байр маань ооц гэж авч үзэх юм бол энэ ооц зариулсан ихс болсоо тэмдэглэг. За, хэдийн тэмдэглэг ингээд авъя. За, энэ дээр бид нар тухайн бий байна хаан байх гэсэн гэж авцгаагүйгэл а тэг дээр бай гэж үз. За, тэгвэл энэ тэнцвэрийн байнаас хамгийн их хазаахгүй юу энэ зайг нь бид нар x0 буюу далаацын хамгийн их утга гэж үзээд ингээд нар зүгөө эргэж жагаад энэ а цэг дээр очисон гэх юм бол бидний нөгөө далаацын утга маань энэ босоо тэнцлийн дагуу бол нэг ийм хэмжээтэй болж хазаалт нь. Хазаалт нь өөрөөр хэлбэл анх бол энэ цэг дээр байсан. Дараагийн цэг нь бол энэ цэг дээр байсан, а цэг дээр байсан гэж үзэх нь дээ. Тэгэхээр энэ хоёрын хооронд бол тодорхой хэмжээний нөгөө шилжилтийн зөрөө гараад ирж байгаа. Өөрөөр хэлбэл анх энэ а байранд байсан бие маань дотог шоогоо хөдөлгөөн гэх юм бол б дээр ирдлээ гэх юм бол анхны шилжилт бол энэ хоёрын хооронд байсан бол б цэгийн шилжилт бол ийм багасч байгаа гэсэн. За, тэгэхээр энийг эндээс энэ хүртэл бол п үнцгэр. П үнцгэр. П үнцгэр гэнэ. За, бид нар тойр хөдөлгөөн дээр бол п үнцгийг тодорхойлдог. Омег гэдэг бол үнцгэн хурд гэдэг бол нэг ч хугацаанд эргэх үнцгийн тоо нэг зүйл хугацаанд эргэх үнцэг юм аа гэж тодорхойлсон байна. За, тэгэхээр п үнцэг бол эндээс энэ анхны тэнцвэрийн байраас гараад а цэг дээр очихдоо п үнцэг гэж үзэх юм бол энд эргэж байгаа үнцэг. За, нөгөө талаас энд ижил төстэй гурвалжин гэж үзэх юм бол энд энд бол бас п үнцэг. За, тэгэхээр энэ тал бол нөгөө т тэнцүү т хугацааны үеийн хугацаа т үеийн шилжилт нь и гэсэн юм гэж үзэх юм бол энгээс үнцгийн харьцаа авчих юм бол энэ тал нь и гэс. А энэ гурвалжны манд гитнүүз болж байгаа нь болохоор анхны 70-аас буюу x0 явахдаг юм. Тэгэхээр эндээс ингээд энэ хоёрын харьцаанаас косинусын теорем бичих юм бол юу гэж үчиж болох вэ гэвэл налсан катет x-ийг гитнүүз x0-д харьцуулсан харьцаа косинус пи юм гэж үчиж болох юм. За, эндээс бид нар нөгөө тухайн t хугацааны агшин дах юугаа шилжилтийнхаа утгыг олох юм бол x тэнцүү x0-ийг үрчлэн косинус косинус p гэж гарч ирж байгаа. Энэ бол нөгөө хилбэлцэх хөдөлгөөний тухайн цэг дээр шилжилтийн утга. За, энийг бид нар хилбэлцэх хөдөлгөөний тэгштгэл гэж гарч ирдэг, тийм ээ. x тэнцүү x0 косинус p. Косинус x0 бол анхны дагаад. Өөрөөр хэлбэл анх тэнцвэрийн байран дээр байхгүйс тодорхой хэмжээний x0 гэсэн зайд хазаалсан үе хазаалт гэж x0-аар тэмдэглэдэг байгаа. За, энэ бол эргэсэн үнцэг. За, эргэсэн үнцгөө бид нар энэ дээр болохоор юу гэж олсон бэ? Энд бэлэн томьёороос болох юм бол p тэнцүү омегаг үрчлэн t гэж болох юм. За, эндээсээ бид нар юу гэж бичиж болох вэ гэвэл хилбэлцэх хөдөлгөөний тэгштэл бол x тэнцүү x0 косинус p-г оронд омег t омег t. За, тэгэхээр энэ дээр нэг юм заримдаа болохоор косинус омег t-ийн ардтад утга аваад заримдаа болохоор омег t-ийн ардтад утга авахгүй байгаад байгаагийн учир юунд байгаа бэ гэхдээ зэрэг бид нар хэрвээ нөгөө математик дүүжин чинь тэнцвэрийн байрнаас хөдлөх юм бол одоо эндээс хажуу тийш нь цогсон гэж үзэх юм бол за энд байгаа биеийг хажуу тийш нь эндээс ингээд цогсон гэх юм бол тэнцвэрийн байрнаас хөдлсөн. А, хэрвээ энэ бие хазаалгаж энд авчирж байгаа тавьсан гэх юм бол тэнцвэрийн байрныхаа хажуу талаас хөдлсөн гэх хоёр янзын хөдөлгөө хийх гээд байгаа юм л да, тийм ээ. Хоёр өөр газраас хөдөлгөө хийж байгаа. Тэгэхээр хугацааны т тэнцүү т агшин хаанаас хөдөлчихсэн байна гэдгээс хамааруулаад косинус ах уу эсвэл синус ах уу гэдэг нь бол ялгаатайгаар хамж орж байгаа. За, энэ хоёр чинь нөгөө энэ хоёр маань юу ямар зөрүүтэй вэ гэхээр 90 градусын өнцгөө бүлээ 2-ны пигээр зөрүүтэй байна. Энэ дээр бол бичгээд бол нөгөө захын цэгээс хөдөлгөө хийж байгаа. А, энд бол тэнцвэрийн байраас хөдөлгөө хийж байгаа гэдээ хоёр цэгээс хөдөлгөө хийж байгаа учраас энэ захын цэгээс хөдөлгөө хийж байгаа гэж үзэх юм бол косинус ер нь яг юу нэг
Тэнцвэрийн байрнасаа хөдөлж байгаа хэрэг юм бол синусээр нь авах юм бол энэ хоёрын нөгөө 2P-ийн зөрөө арилдаад байгаа. Тэгэхээр энэ дээр бол нөгөө анхны фаз хаанаас хөдөлсөн байна вэ гэдэг анхны фаз бол энэ дээр нэмэгдэж үлдэн тийм ээ. За тэгэхээр энэ захын цэрэс хөдөлж байгаа тохиолдолд косинусээр бичих юм бол заавал 2P гэсэн зөрөө бичих шаардлага болчихж байгаа. А харин энэ нөгөө тэнцвэрийн байрнасаа хөдөлж байгаа гэж үзэх юм бол синус гэж бичих юм бол бас 2P-г нэмэх шаардлага байна. Харин энэ дээр синусээр бичих юм бол энэ дээр 2P гэсэн зөрөөг яах вэ? Бичиж өгөх юм. За тэгэд энэ дээр ягаад бид нар энийг гаргаж ирээд байна гэхээр дахаац нь ерөөсөө өөрчлөгдөхгүй байгаа хөдөлгөөнийг гармон хөдөлгөөн буюу гэж нэрлэдэг тийм ээ. Тэгэхээр дахаац өөрчлөгдөхгүй байхын тулд эсвэл синус юм уу косинус уу хуулиар хувирн өөрчлөгдөж байж дахаац нь өөрчлөгдөхгүй юм хөдөлгөө явуулах юм а гэдэг үгнээс бид нар энэ хилбэлцлийн тэгшлэг бол орж ирж байгаа. За ингээд энэ хилбэлцлийн тэгшлэгээр таниулсныхаа дараа бид нар бүгдэд юу яг ойлгол x0 гэдэг бол далаацын хамгийн их утга юм. А омег гэдэг бол юу ах нэ омег гэдэг бол тойрох давтамж юм. T гэдэг бол тухайн хилбэлцэл хийж байгаа хугацаа юм. За энэ дээр тухайн юу нэ аль юу фазаас эхэлж яана гэдгээс хамааруулаад 2P0 гэсэн утгыг авдаг. Анх нөгөө хөдөлгөө хаанаас эхэлсэн бэ? Ямар өнцгөөс эхэлсэн бэ? Энэ P0 гэсэн утгыг илэрхийлж үндсэн тэгшлэгэд маань ингэж бичигддэг. За тэгэхээр косинус энэ P вэ нүг гэдэг хэрвээ энэ захын цэгээс хөдөлсөн бол энэ анхны фаз нь 0 орно. За энэ дээр сингээ косинус бичих юм бол нөгөө 2P-гээр зөвдөг учраас энд 2P гарч ирж байгаа. Энэ дээр синус бичих юм бол 2P гүй байна л гэж ойлгох болох юм. Тэгэхээр анхны фаз бол 2P юм уу синус юм уу косинус гэдгээс хамаарал бид нар хөдөлгөө хаанаас гэж яаг гэдгээс сонгож авна. За дараагийн нэг хэмжигдэхүүн бол За ингээд дөрөв тав дахь хэмжигдэхүүн нь бол шилжилтийн тэгшлэл буюу механик хилбэлцлийн хөдөлгөөний тэгшлэл. За 6 дахь хэмжигдэхүүн болохоор ямар хэмжигдэхүүн байх вэ гэвэл хурд. За тэгэхээр бол мэдээж хилбэлцэл хийж байгаа би тодорхой өндрөөс доошо буцаад тэнцвэрийн байрыг хөдөлгөхдөө бол хурд нь ихсэн. За хурд нь ихсэж байгаа учраас энд бол хурдны утга бол тухайн агшны тухайн цэцэн хугацааны агшны хурдны тэгшлэл бичигдэх ёстой. Хурдны хурд гэдэг бол бид нарын мэддэгээр бол шилжилтээс хугацаагаар авсан нэгдүрийн би уламжил байна гэж үзээ. Энэ дээдлийн тэгшлэлээс уламжил авах юм. За эндээс ингээд уламжил авах юм бол за эхлээд аргументээс уламжил авах юм бол энэ болохоор P бол тавтал тоо. Тийм учраас тэг. За Т хувьсах хэмжигдэхүүн маань хугацаа байгаа учраас хугацааны өмнөх омег маань давтамж нь уршаа гарахаар эндээс юу гэж авах вэ гэвэл x-с уламжил авах гэдэг маань x0-ыг үлчэн омег. За косинусээс уламжил авахаар косинус маань косинус уламжил бол хасах синус байна. За синус. За ингээд аргумент нь бол омег дээр ингэн пин ой. Энэ хэлбэрээр гарч ирнэ. За эндээс ингээ харах юм бол хурдны тэгштгэл бол синус x0 давтамж. За тэгээд x0 далаас тэгээд давтамж синус омег тэгээд энэ фаз явж байна. За эндээс ингээ харах юм бол хурдны хамгийн их утга буюу хурдны далаац суудаг орж ирж байгаа. Хурдны далаац нь юу вэ гэвэл x0 шилжилтийн далаацыг давтамжаар үржүүлсэн үржүүртэй тэнцүү гэсэн. Ийм хамгийн их төр ашиглах болж байна. За ингээд 6 дахь хэмжигдэхүүн бол хурд хилбэлцэх хөдөлгөөний хурд хугацаанаас хамаарсан хамаарлын тэгштгэл. Энэ хамаарлын тэгштгэлээс бид нар хурдны далаац гэдэг бол шилжилтийн далаацыг давтамжаар үржүүлсэн үржүүртэй тэнцүү үүсэн. За ингээд 7 дахь хэмжигдэхүүн бол юу хилбэлцэх хөдөлгөөн дээр хурдтлын тухай ярьж ирдэг. За хурдтгал бол мэдээж хазаалгад тавьсан бие маань юу тэнцвэрийн байрлалгаа хөдлөн хурдсаж хөдлөн хурдсаж хөдлж байгаа учраас хурдны утга өөрчлөгдөж байгаа. Тэгэхээр бол хурдтгал үүснэ. За ингээд хурдтгал үүсгэдэг бол математик үзэн дээр өнцөг өөрчлөлт нь хурдтлын тухай юм. За тэгэхээр хурдтгал гэж бид нар юу гэж үздэг вэ? Тэгэхээр бид нар 8 дугаар энэс бол хурдтгал гэдэг бол хурдны өөрчлөлт маа гэдэг үг. За тэгээд учраас хурдны өөрчлөлт бол хурднаас хугацаагаар авсан уламжлал бол хурднаас хугацаагаар уламжлал авах юм бол хурдтгал аа. За энийг чийсэн бич чар уртаа даалгав бичээд байна. За хурдтгал гэдэг бол хурднаас нэгдүгээр юм би уламжлал. А шилжилтээс хоёрдугаар юм би уламжлал авах юм бол
хурдтгалын утга гарч ирнэ. За эндээс ингээд бичих юм бол хурдтгал гэж юу юм бэ гэхээр хурдны юунаас шилжид тэгтгэлээс уламжлал авах юм бол энэ синусын аргумент болж байгаа омег зэрэгс уламжлал авах тал зэрэг омег ургашаа гарна. Тэгтээ тэр x-ийг үржих нь омег квадрат. Квадрат үржих нь косинус косинус омег тэгэх нь p нь гэсэн ийм утгыг илэрхийлж байна. За тэгээд эндээс ингээ харах юм бол хурдтгалын далаац буюу хурдтгалын хамгийн их утга юута тэнцүү болж яах вэ гэвэл шилжилтийн далаац. Шилжилтийн далаацыг давтамжийн квадратаар үржүүлсэн үржүүлтэй тэнцүү гэсэн юм юу харагдаж байгаа. Энэ тэгштгэлээс харах юм бол за ингээд энэ 7 хэмжигдэхүүнээд талаар хэмжигдэхүүн болон нөгөө энэ дээр бас нөгөө хэлбэлцэх хөдөлгөөн маань яг уу энерги байх ёстой. Тэгэхээр энерги гэсэн 8 хэмжигдэхүүн орж ирэх ёстой. За энерги бол мэдээж потенциал ба механик хэлбэрцлийн үед бол потенциал ба кинетик энерги нь бол нийт бүрэн энерги болно. За тэгэхээр бид нар энэ дээрээс нь ажилладаг юм да. За тэгэхээр хэлбэрцэх хөдөлгөөн хийж байгаа математик гүйцэнгийн хэлбэрцэх хөдөлгөөн хийж байгаа бий бол хазаалгаад А цэг тавьсан хазаалгын тавьсан бий мэн тэнцвэрийн байдлаа хүчлэн. За энэ А цэгт бол шилжилт хамгийн их хурдтай хамгийн их өндөрт өргөгцсөн байх учраас энэ А цэгт бол яг потенциал хэрэгтэй байна. Энэ бол mg А шигсэн потенциал хэрэгтэй байна. За нөгөөд нь А цэгээс тэнцвэрийн байдлаа хөдлөх тусам хурдны максимум далаацын квадрат хоёрыг хуваасантай тэнцүү гэсэн кинетик энерги юм аа. Энэ яг алдчихв. Шүржээн дээр байгаа. Сайн хаалцсан. Ям бай мэр унтдах нь. Пено тасраад. Эгөлхи. Одоо юу лайф бант. Тэр сай ямар цаунаас гарч байгаа. Би сэ гэрэс баяраас сурцсан. Тайр студи явах юм. Одоо бид нар 2 дугаар гэсэн нэг энэ онлогод ингэ дуусчихад. Энэ томьёонууд нь тайлбарлачих юм бол тэгэл. Нэг пемтерчний өдрийг хийх суулгасан чинь. Ирэх байх юм. За юу шүлжээ тасраад байна. Тасарцсан. Одоо үлд юм. За ингээд 8 дахь хэмжигдэхүүн бол механик хэлбэлзэлж хийж байгаа системийн нийт бүрэн энерги тооцоолох юм байгаа. Тэгэхээр кинетик энерги, потенциал энерги хоёрын нийлбэр байна. Тэгэхээр бид нар механик хэлбэлзэл дээр кинетик энерги, потенциал энерги тооцох бас боломжтой. За ингээд механик хэлбэлзэл гэсэн сэдвээр ерөнхийдөө багцлаад ингээд үзэх юм бол нийтдээ 8 хэмжигдэхүүний тухай тооцоолол хийгээд энийгэнд нь томьёонд ашиглаж ингэж болох юм аа гэсэн. За ингээд одоо эдгээрд нь томьёонуудаа хэрхэн эсвэл ерөнхий шалгалтанд ирж байгаа бодлогуудад хэрхэн ашиглах талаар бодлогуудаа оръё. За ингээд 2010 оны СИ хуулийн 2-3-аас за 2010 оны СИ хуулийн 2-3. За хэлбэлцэх хөдөлгөөний тэгштэл өгсөн байна. X тэнцүү синус PT гэсэн хуулиар өгөгдөв. Гармоник хэлбэлзэл хийж байв. Биеийн хөдөлгөөний тэгштгэл систем X тэнцүү синус PT гэсэн хуулиар өгөгдөв. Хэлбэлцлийн далаац. За тэгэхээр бид нар хэлбэлцэх хөдөлгөөний тэгштгэлээ түрүү бичсэн. Синус юм уу эсвэл косинус X0 синус
Амиг те нэмэх нь P0 гэсэн хэлбэртэй байна гэж үзсэн. За тэгэхээр энэ хэлбэрт маань энэ тэгштэл маань ямар хэлбэртэй байна вэ гэдгийг харгалзаж үзээд синусын өмнө байгаа энэ тоо бол хэлбэрцлийн далаас тусах юм аа гэдэг X0 бол энэ дээр синусын өмнө 1 гэсэн утга байгаа учраас далаас нь 1. За дараа нь болохоор дараагийн асуулт нь 1 секундын агшиндах координат нь гэсэн асуулт байна. За тэгэхээр t тэнцүү 1 секундын хугацаандх координатыг олохын тулд тухайн томьёо доо орлуулсан x тэнцүү синус p үчгэн 1. Синусын p гэдэг бол 180 градус. Тэгэхээр x тэнцүү синус 180 градус градус хід байх вэ гэсэн утгыг авна. Өөрөөр хэлбэл энэ t-ийн t 1 секундэд орлуулж байгаа зэрэг синусын 180 градус нь тэг байна. За ингэхээр бол t тэнцүү 1 секундын хугацаанд шилжилт болохоор яг тухайн тэгшлэлдээ орлуулаад шилжилт нь тэг байна гэсэн утга. За дараагийн асуулт нь болох нь энэ хөдөлгөөний хурдны дараа. Далаад гэсэн асуулт байна. Далаад энэ хөдөлгөөний хурд. Тийм тэгээд бүгдийг нь тэмдэг зөхөөгээд гэл. Нөгөө хурд гэдэг бол ус шилжилтээс нэгдүгээр юм би уламжил авсантай тэнцүү гэж үзээд x-с энэ хөдөлгөөнийхөө тэгштгэлээс уламжил авах юм бол синусээс уламжил авлаа косинус. Баян бол энэ p уушаага гарна. P хоёрд мик агарэ. За ингээд болох юм бол эндээс форм хурдны тэгштгэл маань p cos cosinus p гэсэн хэлбэртэй тэгштгэл болох нь байна. Энэ тэгштгэлээс бид нар юу авах олох гэдэг вэ? Хурдны дагаацын утга гэдэг бол cosinus-ийн өмнө байгаа энэ аргумент бол cosinus-ийн өмнө байгаа p тоотоо тэнцвэр. Тэгэхээр b0 гэдэг бол p юм. P нь бол 314 юм. 14 метр квадрат секунд. За нэг юм. За энэ хөдөлгөөний хурдны далаас нь за 1 t тэнцүү 3.1 секундын агшиндах хурдны утгыг олоо гэсэн болохоо. За дараагийн даалгавар нь болохоор хурдны энэ тэгштгэлийн үед хугацаанд 3.1 секундын үйдэх хурдны утгыг. Энэ бол л яг тэнцвэрийн байранд дайрах үед бол 314 метр секунд хурдтай явсан тийм ээ. За тэгвэл энэс цааш 3.1 гэсэн хугацаа өнгөрсний дараа хурд нь ямар болох вэ гэдгийг олохын тулд хурдны тэгштгэлдээ тэгштгэлийн хугацааны утгын оронд орлуулна. Косинус p үрчгэн t-ийн оронд 3.1-ийг орлуулсаа 3.1. За ингээд p чинь 180 градус. 180 градусыг 3-д хуваана гэдэг чинь нэг үү. P тэнцүү косинус 180 градус болохоор 60 градус. P тэнцүү P бүчин 60 градус. Косинус нь 60 градус хэлээ. 314-ийг бүрчин 2.1 болно. За 2.1. За 2.1 гэхдээ зэрэг хэд хэрлээ. 157 метр секунд. 157 метрийн хуваахан секунд. Өөрөөр хэлбэл тэнцвэрийн байрандаа 314 метр секунд хурдтай байсан бол нөгөө тийшээ хазаад эхэлж байгаа хурд нь буурах өөрөөр инерцээр цаашаа хөдлөх үедээ бол 157 метр секунд хурдаа хөдөлчээ гэсэн юм. За тэгэхээр энэ бодлогонд ихтэйл хамгийн нэгдүгээр бол далаацын утгыг энэ хөдөлгөөнийн тэгштгэлийг шинжлэх далаацынхаа утгыг мэдэх ёстой. Дараа нь болохоор энэ хөдөлгөөнийн тэгштгэлтэй хугацааны утгаа орлуулж шилжилтэд оллоо. Олдоо дараа нь болохоор шилжилтээс уламжил аваад хурд олсон. Хурдныхаа максимум утгыг бичсэн. Энэ хурдны тэгштгэлтэй хугацаагаа орлуулад тухайн агшны хурдны утгыг олсон юм бодлого байна. За дараагийн хоёр дахь бодлого. 11 оны B хувилбарын 2.4. B хувилбарын 2.4. За B хувилбарын 2.4 дээр
0.25 герцийн давтамжтай давтамжтай гармоник хэлбэлзэл хийж байгаа материал цэгийн цэг тэнцвэрийн байран 10 см секунд хурдаар 10 см хугацаанд секунд хурдаар тэнцвэрийн байран өнгөчээ. Байран өнгөсөн бол хугацааг тэр үеэс эхлэн тоолбол цэгийн хөдөлгөөний хуйлна гэсэн ийм бодлого байна. За бүгдээрээ юу нээшин номд ч ойрхон байвал бас үүлбэрийн давхар хараарай. За тэгээд хэлбэлц хөдөлгөөний тэгшлэгээ бичиж өгсөн байна. Ийгс хугацаанаас хамаарсан шилжилтийн тэгшлэгэл хэлбэлц хөдөлгөөний тэгшлэгэл гэдэг бол за энэ А Д гэсэн утгыг олох юм байна. За хуваахан P косинус P хуваахан C нэмхэн P хуваахан D гэсэн ийм тэгшлэгдээ энэ эдгээр усгуудыг нөхөх ийм даалгавар байна. За бид нар эндээс давтамж өгөгц герц 0.25 гэсэн давтамж өгөгцсөн байна. За энийг энгийн тодорхой шилжүүлэх юм бол 125 буюу 4.1 болж байгаа. 4.1 болж байгаа. За тэгээд тойрох давтамжаа олно. Өөрөөр хэлбэл энэ хэлбэлцэх хөдөлгөөний хугацааны өмнө байгаа энэ P-ийн доотлын энэ хурдтад хуваарьт байгаа энэ C-тоог олохын тулд энэ бол давтамжийн утга юм. За давтамжийн утгыг олох ёстой. Тойрох давтамж гэдэг бол 2P үржих нь дээс давтамж ню. За энэ томьёод оруулах юм бол 2P үржих нь ню нь болохоор 4.1 байна. Ингээд тойрох давтамж нь 2P хуваахан 4 буюу 2P хуваахан 4 буюу 2.1. За 2.1 гэсэн утга гарах нь байна. За ингээд энэ тойрох давтамжаа бид нар энэ C-ийн утганд орлуулъя. За энд орлуулах юм бол энэ C-ийн утга бол юу гэдэг тэнцүү болж байна гэхээр P хуваахан 2. За энэ хоёр хураагдчихна тийм ээ. 2P хураагдсан энэ ерөнхий хуваартайгаа энэ хоёрын тоо дэше гарах юм бол энэ тэрчлэлийн утганд тосохоор юу орж иж гэнэ гэхээр юу болж явцсан. P хуваахан T гэсэн юм байна. А энд 2 орж ирэх юм байна тий. За дараагийн даалгавар нь болохоор бид нар юу болох хэвээр вэ гэвэл косинусын өмнө байгаа энэ нөгөө шилжилтийн далаацыг болох хэвээр шилжилтийн далаацыг болох хэвээр. За шилжилтийн далаацыг болохын тулд бид нар ямар нөхцөл ашиглах вэ гэвэл энэ хурдны хамгийн их хурдгаан ашиглах хэвээр. За хурдны хамгийн их хурдга гэдэг бол хурдны хамгийн их утгыг утга гэдэг бол юу та тэнцүү байгаад төрөнд бичсэн томьёогоор бол шилжилтийн далаацыг үржих нь давтамж гэсэн томьёо байгаа. За эндээс яг хэрэг бол бид нар шилжилтийн далаацыг x0-ыг болох юм бол эндээс x0-ыг боллоо x0 гэдэг бол хурдны далаацыг хуваах нь давтамж. За эндээс хурдны далаац нь болохоор 10 см хуваах нь секунд хурдаар дайрж өнгөрсөн. За энэ давтамж нь болохоор бид нар пик хуваахан 2 гэж гаргасан тийм ээ. За ингээ харах юм бол энэ 2 дэш байгаа та зэрэг 20 гэсэн тоо гарч ирж байгаа. 20 хуваахан P. 20 хуваахан P. За тэр энэ A B гэсэн утгын оронд энд 20 гэсэн тоо. A нь 2, B нь T гэсэн тоо гарч ирж байна. За дараагийн даалгавар нь болохоор бид нэр юу болох вэ гэхээр анхны фазыг болох хэвээр. За тэгэхээр бол тэнцвэрийн байраа ийм хурдаар дайран өнгөрсөн бол хугацаа тэр үеэс эхэлж тоолно гэж байгаа. За тэгэхээр өөрөөр хэлбэл энэ цэгийг болохоор шилжилтийн тэг гэж авч үзнэ. Өөрөөр хэлбэл тэнцвэрийн байраа
байрч өнгөрч байгаа үед энэ шилжилт бол хуцааны тухайн акшн бол энэ шилжилт бол тэр юм. Тэгэхээр энэний ардтад байгаа 20-ийг үржих нь 20-ийг үрж хуваах нь пи тэнцүү косинус косинус пи хуваах нь хоёр пк нэмэх нь пи нойл гэсэн юм. За энэ нь юу та тэнцүү гэвэл тэнцвэрийн байраа дайрч өнгөрөх үеийн үеэр гэхдээ зэрэг энд тэгтэй тэнцүү. Тэгэхээр косинус нь хэдэн градустай тэг утгыг авдаг вэ? Эрттэй. Тэгэхээр косинус энэ аргумент нь бол ер байх хугацаага тэг хугацаа гэдэг үнцх юм бол пи 2-ны пи үчин тэг гэдэг энэ үржүүр бол тэг болчихно. За энэ дээр болохоор P0 гэсэн утга маань 90 градус байх юм бол энэ нь тэгтэй тэнцүү байх юм а гэдэг. Эндээс олох юм бол P0 нь 90 градус буюу 2-ны P тэнцүү. Тэгээд тэнцвэрийн байрныхаа байраа яг дайрч өнгөрөх үед бол шилжилтийн буюу хазаах утга нь тэг юм учраас эндээс анхны фаз нь бол 2-ны P буюу 90 градус юм а гэдэг. За ингээд орлуулах юм бол бидний олох гол энэ зэгтэл ямар хэлбэртэй болсон бэ гэвэл энэ дээр бичиг хавж байгаа арга. Зөвхөн ажиллахчтай. За энийг ажиллахч. За тэгэхээр X хуцаанаас хамаарсан зэрэгтгэл гэдэг нь 20p косинус косинус хоёрны пи болгоцсон уу? Тэгээд үүнхээ пи хуваах нь хоёр. Энэ зөвлөлд бичиж. Пи хуваах нь хоёр. Пи хуваах нь хоёр. За тэгэхээр бидний олох гэж ясан тэгшгэл манай AB-ийн утга 20. За энэ болохоор шилжилтийн далаад. За энд болохоор давтамж орж ирж байна. За энд болохоор анхны фаз юм. За нэг юм бодлого байна. За дараагийн бодлого. 12 оны B-ийн 2-3. Бодлогуудын их хувь харахгүй болохоор юу байгаад байна уу? Ойлгомжгүй байгаад байна уу? 12 оны B-ийн 2-3. За энэ бодлогын нөхцөлийг үзье. Математик дүүжинг тэнцвэрийн байнаас баруун гар тийш 8 см хазаалгаар тавьжээ. Тэгэхээр хамгийн хазаасан зай 8 см гэдэг бол шилжилтийн далаац x нь 8 см гэдэг юм. За дүүжингийн тэнцвэрийн байдлыг дайрах үеийн хурд нь за тэнцвэрийн байраа дайрах үеийн хурд бол хамгийн их утга бай. Тийм учраас хамгийн их утга буюу хурдны далаац нь 16p гэж өгсөн байна. 16p үчин см. За математик дүүжин дүүжингийн хэлбэлцлийн үе үеийг олох юм байна гэвэл тэгээд тэнцүү хэлбэлцлийн үе. За дараа нь x тэнцвэрийн хазаалгасан баруун гар тийш сонгон дүүжингийн тэнцвэрийн байнаас хазаалтын тэнцвэрийг бичих юм байна. Хугацаанаас хамаарсан хазаалтын тэнцвэрийг бичнэ. Дараагийн хэлбэлцэл эхэлснээс хойш t тэнцүү 6t хугацааны дараа хазаалтын хэмжээ x нэгийг болох юм байна. За дараа нь хурдны утга. Энэ хугацааны үедх хурдны утга нь хэдвээ гэсэн. Ийм даалгаваруудыг бүтэх юм байна. Thank you.
За эндээс шилбэлцлийн далаад хурдны далаад хоёрын тусламжтайгаар бид нар юу болж боломжтой байвал автамжийг олох хэрэгтэй. Өөрөөр хэлбэл хурдны далаац гэдэг бол шилбэлцлийн шилжилтийн далаацыг үржих нь автамж байдаг. За тэгэхээр эндээс автамжийг олох юм бол эндээс автамжийг олох юм бол автамж тэнцүү b нойлыг хуваахан x нойл. За x нойл. За хурдны далаац нь 16 p хуваахан шилжилтийн далаац нь 8 байгаа. За эндээс ингээ харах юм бол энэ хоёр хураалтад 2 p. За гэтээ энэ сантиметр 2 p гэсэн юу гарчих юм бэ? 2p гэсэн хариу гарч иж байна. За дараа нь бид нар эндээс нэгдүгээр даалгавраа олох хэвээр татамж олсон татамжийн тусламжтайгаа үе олох хэвээр. За үе татамж хоёрын хоорондын хамаарлын төвийг бичих юм бол тэнцүү 2p хуваахан тойрог татамж. За тэгэхээр бид нар хамгийн чухал юм юу вэ гэхээр хурдны далаац гэдэг бол шилжилтийн далаацыг давтамжаар үржүүлсэн үржүүлтэй тэнцүү гэсэн энэ томьёо юм чинь эндээс давтамжаа олсон давтамж нь 2p гээд энэ ингээд давтамжийн утгыг орлуулах юм бол 2p хуваахан давтамж нь 2p гэсэн учраас ингээд хураалаа тэнцүү 1. За 1 гэсэн үйтэй хэлбэлзэл байна. За дараагийн даалгавар нь болохоор хэлбэлцэх хөдөлгөөний тэгштгэл бичээ гэсэн ийм юм байна. За хэлбэлцэх хөдөлгөөний тэгштгэлийг бичээ. Энэ болохоор тэнцвэрийн байрнаас математик бүжин 8 см хазаалгаад тавьсан. Өөрөөр хэлбэл тэнцвэрийн байрнаас хөдлөөгүй тэнцвэрийн байрнаас хазаасан хажуу тэнцвэрийн байрны хажуулаас хөдлсөн учраас бид косинусаар бичих юм бол эхний нөгөө анхны фаз нь тик гэж авч үзнэ. За ингээд бичих юм бол x тэнцүү далаац нь 8 см байгаа. За 8 см гэдэг утгаа бичнэ. За косинус шилжилтийнхээ энд бол хэлбэлцэх хөдөлгөөнийн тэгштгэлийг санаж явах юм бол ингээд утгууд орлуулчихна. Косинус косинусээ алдвал бол хугацааны өмнө давтамж байдаг. Тийм учраас энэ давтамжийн утга нь 2p гэж гарсан учраас 2pt. За ийм хэлбэрийн тэгштгэл гарах юм байна. За шилжилт хугацаараас хамаарсан хамаарлын тэгштэл нь 8 косинус 2pt. За тэгэхээр хариун дээр болохоор b нь болохоор 8 c нь болохоор 2 гэсэн ийм утгыг. Өөрөөр хэлбэл энэ p-ийн өмнөх утга нь хэдвээ гэсэн асуулт байсан. За дараагийн бодлого нь дараагийн асуулт нь болохоор t хуваах нь 6t хугацааны үед гэсэн ийм бодлого. Энэ үед шилжилт нь ямар утгатай вэ гэсэн. Тэгэхээр бид нар шилжилтийн тэгштгэлээ бичсэн учраас хэлбэлцэх хөдөлгөөний шилжилтийн тэгштгэлээ бичсэн учраас энэтэй хугацааныхаа энэ 2p бүрчих нь t гэсэн хугацааныхаа утганы оронд яг нь 6t гэдэг утгаа орлуулна. За тэгээд бичиж x тэнцүү 8 косинус 2p бүрчих нь энэ болохоор 6t. T нь болохоор үе. За үеийг бид нар 1 секунд гэдээ олсон учраас энд яг нь нэгийн тоо орлуулсаа ингээд 6-ны 1. За 2p гэдэг чинь 360-ыг 6 хуваалаа. 60 градус. За ихэр 8-ийг бүрчих нь косинус 60 градус. За косинусын 60 градус нь 2-ны 1. Тэгэхээр 8-ыг 2-ны 1 хуваалаа. 4 см гэсэн. Өөрөөр хэлбэл энэ косинусын өмнө байгаа энэ нөгөө шилжилтийн далаац 8 см гэсэн нэгжээр өгсөн учраас тэнд сантиметр гэсэн хариу байгаа. Хэрвээ нөгөө тухайн амьтны шилжилт нь метр гэсэн нэгжтэй хариу байх юм бол заавал энэ 8 гэсэн 8 см-ийг метр лөө шилжүүлж байт тэнд метр гэсэн хариу гарах юм. За бас нөгөө сонгох даалгаврууд дээр хариуны нэгжийн зөрүүнүүд гараад байдаг. Тэгэхээр нэгжээ ямар нэгжээр гарч байгаагаас хамааруулаад нэгж шилжүүлэх шилжүүлэхгүй байх ийг бол сонгох нэ. За ингээд t тэнцүү 6t гэсэн хугацааны хугацааны агшиндах шилжилт нь 4 см. Анхны шилжилт буюу далаац нь 8 см байсан. Тэгэхээр 8 см-аас ботогшоогоо өөрөөр хэлбэл тэнцвэрийн байрлуугаа 4 см. За тэнцвэрийн байрлуусаа 4 см
зайд очиход хугацаа 6 тий гэсэн хугацаа зарцуулжээ гэсэн. За дараа нь болохоор хурдны энэ хугацаанд 6 тий хугацааны үеийн хурдыг олсон. За хурдыг олохын тулд бид нар хурд гэдэг бол шилжилтээс нэгдүгээр нь би уламжил авахар хурд гарна гэж үзэн. За тэгэхээр шилжилтийн тэгтгэлээ бид нар юу гэж өчлөө? 8-ийг үрчгэн косинус 2pt гэсэн энэ тэгтгэлээсээ уламжил авна. За тэгэхээр 8 гэсэн утгаар чинь косинусээс аргумент бол 2p-гээс уламжил авах юм бол 2p урагшаа гарч ирнэ. За ингээд косинус мэн синус болно. Косинусээс уламжил авах юм бол синус, хасах синус. Хасах синус 2pt гэсэн ийм тэгтгэл болно. За тэгэхээр хурдны гэрчтгэл маань хасах 8-ыг өчгөн 2p синус 2pt гэсэн ийм хэлбэртэй хурдны гэрчтгэл тахна. За энэ хурдны гэрчтгэлдээ бид нар хугацааны 6-ны t гэсэн хугацааны утгаа оруулах юм бол 6-ны t гэсэн t тэнцүү үеийн хуваахын 6 гэсэн хугацааны үйдэх хурдыг олохоор b тэнцүү хасах 8. 8-ыг 2 үржүүлээ 16 болох юм тийм ээ 16p. За 16p. Үрчгэн синус 2p. Үрчгэн t-ийн оронд 6-ны t гэсэн тэмдэг орлуулна. Хугацаагаар утга орлуулна. Энэ t байна бид нар 1 секунд гээд олсон учраас энэ 1 болно 6-ны. За ингээд хураах юм бол нөгөө 60 синусын 60 градус болж. За тэгэхээр b тэнцүү 16 хасах тэмдэгтээ 16p 2-ний язгуур доор 2-ний үрчгэн синусын 60 градус нь 2-ний язгуур доор 3. За ингээ хураалаа тэнцүү хасах 8p язгуурын доор 3 гэсэн утгатай. За хариу гарч. За тэгээд энэ дээр болохоор хасах тэмдэг болохоор бас нэг үсгээр зөвлөгдсөн байгаа тийм ээ. Тэгэхээр хэрвээ энэ хасах тэмдгийг орхиоо явуучих юм бол бас юу нөгөө хариу зүрх юм байна энэ бодлогон дээр. За хүмүүсийн хийдэг алдаа бол нөгөө тэмдгээ анзаарахгүй тийм ээ. Косинусоос уламжил авахар синус юм а гэд тэмдэг анзаарахгүй тэгээд хариу зүгэд бас бас талтай. За ингээ 2012 оны B-ийн 2-3. За дөрөвдөх бодлого 13 оны B-ийн 2-4. За хитрхи хурдан яриад байна уу? Ойлгомжтой байна уу юу юм? Ойлгомжтой байна уу? Би нөгөө нэг ойлгож байна уу гэж. Хурдан яриад ч юм уу гэх юм. За дараагийн бодлого 13 оны B-ийн 2-4. За нэг юм бодлого байгаа. Үүдээс харагдах нь. За пүршин дүүжилсэн ачаа байгаа. Пүршин дүүжилсэн ачаа. За ачааны доороос нь тата тавихтай зэрэг яг уу. Би нэг бол шууд сурах бичгтэй юм байгаа гэж бодоод үүдтэй. За бүшэд 4 кг астаа ачаа дүүжсэн байна. 4 кг астаа ачаа дүүжлээ. За бодлогыг явцсад хөндөө хүчний хурд тавлыг 10 м/сек квадрат гэж авч үзнү гэсэн санамж байна. За нэгдүгээрт нь ачааг зүгт пүш x тэнцүү 0.4 м хэмжээгээр сүнж тэнцвэр тогтсон бол пүшний хатыг ол. За нэгдүгээр даалгавар нь болохоор пүшний хатыг ол даалгавар байна. За хоёрдугаар даалгавар нь болохоор хэлбэлтийн үед зурд үзүүлсэн уян харимхаан хүч нь э уян харимхаан хүч нь 20 юу даа. 20 юу. Болох агш нь ачааны хурдтагдлын хэмжээ болох юм байна. А хурдтагдлын хэмжээ. За дараа нь дүүжин босоо хэлбэлцлийн үе ба дүүжин үлдэхгүй хэвтэ гадраа дээр хэлбэлцлийн үеийн
ялгаа. Ялгуурыг олгсон юм байна. За энэ дээр хүшинд үйлчилсэн ачаанд ихц доошин чиглэсэн хүндийн хүч үйлчлэн. За хүндийн хүчний үйлчлэл дээр пүш маань сунах учраас э буян хариуха хүч бол уян хариуха хүч бол mg гэсэн хүндийн хүчтэйг тэнцүү гэж авч үзэн. За ингээд уян хариуха хүч гэдэг бол нөгөө талаас kx сүлтийн хэмжээг пүшний хатаар үйлчилсэн үржүүлтэй тэнцүү. Айдас хуршны хатаа олох юм бол ка тэнцүү mg хуваахан x. За масс нь 4 кг, хүндийн хүчний тогтмол 10, сулдын хэмжээ 0.4 учраас энийг ингээд бодлоо. 100 ньютон хуваахан метр хаттай ийм хуршинд дүүжилжээ. За тэгэхээр экстошн чиглэж байгаа хүндийн хүч нь бол экстешн татж байгаа хүчний уян харамга хүчтэй тэнцүү гэж үзээд эндээсээ юугаа авсан хүчний хатыг болсон байна. За дараагийн даалгавар болохоор уян харамга хүч нь 20 ньютон болохгүй юм хурдтал гэсэн. За тэгэхээр энд уян харамга хүч бол дээшин чиглэж үйлчлэнэ тийм ээ. Экстошн чиглэж бол хүндийн хүч mg гэсэн хүч үйлчлэнэ. Экстешн чиглэсэн уян харамга хүч хоёрыг зөрөөгөр зөрөө үйлчлэлээр хурдтал болж байна. Тэгэхээр ньютоны хоёрдугаар хуулийг бичих юм бол хүндийн хүчнээс хасхан э буян харамга хүч эсрэг чиглэсэн учраас тэр э-ийн хүч нь а. Э масса би а утгал болж авчээ. За эндээс хурдтал авах юм бол хүндийн хүч нь 40 ньютон хасхан уян харамга хүч тухайн агшны уян харамга чинь 20 ньютон 40-оос 20-ыг хасаад масс хуваана. Масс нь 4 кг. За ингэ бодох юм бол 40-оос 20 баслаа 25 метр хуваахан секундын квадрат хурдтай хөдөлсөн байна гэж байна. За дараагийн даалгавар болохоор энэ шилбэлцлийн үеийн зөрүү өгсөн байна. За тэгэхээр дүүжин бол босоо дүүжингийн босоо шилбэлцлийн үед дүүжингийн үрэлтгүү хитэ гадарга дээр. Тэгэхээр үрэлтгүү учраас үрэлтгүүд дээшээ хэлбэлцэж байгаа үе, хажуу тийшээ хэлбэлцэж байгаа үе хоёр бол энэ бүрчний хатны ижил учраас бол үеүүд нь ижил юм. Тэгэхээр бол хитэй тэнхлийн үеүүдийн ялгуур гэдэг бол хитэй гадаргуун дагуу хэлбэлцэж байгаа үеэс босоо гадаргуун дагуу хэлбэлцэж байгаа үеийг хасах юм. Босоо. Тэгэхээр энэ нь болохоор ижил учраас яг уу. Хоёулаа ижил учраас өөрөөс нь өөрийг хасаад энэ бол хэлбэлцлийн үеийн ялгуур нь бол тэг юм аа гэсэн. Ийм хариулт. За 2-4 дээр. За энэ бодлогыг бодохын тулд бид нэр хүндийн хүч, уян харамга хүч. За ийм хоёр юм уу ашиглах юм бэ? За дараагийн бодлого 15 оны С хувьбар. За 15 оны С хувьбарын 2-2. За 2-ын хувь дээр юу гэж гэсэн бодлого байна вэ? За зурагт үзүүлснээр би 3 метр араатустай тойргоор тогтмол 12 метр секунд хурдтайгаар цагийн зүүнийг эсрэг хөдлөнө. Хугацаа эхлэхэд би А цэгт байсан. За зураг нь болохоор тойрог байна. За тойргийн А цэг нь болохоор ихт дээрээ тэгээд ийлүү тэмцлийн тэмцэг дээр А цэг байна. За энэ ийшээгээ X тэмцгийг авсан юм зэрэг байна. За ингээд цагийн зүүнийг эсрэг чиглэнэ. За хөдөлгөөний тойрог давтамжийг олгсон байна. 1-р даалгавар нь хөдөлгөөний тойрог давтамж гэж байна.
За энэ бодлогын өгөгдөлт бол Аратус өгөгдсөн байгаа. Эр тэмцүү, бүхэн метр, Аратус таа тойргоор 12 метр секунд гэсэн тогтмол хурдны дурдаар метр хугацаанд секунд гэсэн тогтмол хурдаар хөдлөж байгаа бий байна. За тойрог давтамж. За тойрог хөдөлгөөний тойрог давтамж буюу үндсэн хурд нь болохоор үндсэн хурд тойрог давтамж хоёрын хоорондын холбоо нь болохоор шумуу хурд бэг Аратус нь харьцуулсан харьцаатай тэнцүү гэсэн. За эндээс 12 метрийн метр хугацаанд секунд гэсэн хурдаа 3 метр хуваалаа. Ингээд дөрвөн аргиал. Сүн үндсэн хурдны утга гарч иж байна. За эхний даалгавар бол тойрог давтамж нь ардны хугацаанд секунд гэсэн юм нэгжтэй. Дөрвөн гэсэн утга. За дараагийн даалгавар болохоор биеийн x координат хугацаанаас хамаарх хамаарл нь тэгшлэгэл өгсөн байна. x хугацаа шилжилтийн хугацаанаас хамаарх хамаардын тэгшлэгт нь 3 косинус косинус тэгээд энд b тэгээд өвчг нь хугацаа нэмэх нь p c гэсэн. Тэгэхээр энэ c то энэ то болох нэ гэнэ. За ийм тэгштгэл хамаар хамаарлын тэгштгэл ийм учир би x тэмдлийн дагуу хэлбэлц хөдөлгөөн хийж байна. За тэгэхээр энэ тэгштгэлийг гүцээж бичхийн тулд бид нар юу хэрэгтэй вэ гэхээр нөгөө энэ хугацааны өмнөх энэ утга бодвол энэ давтамжийн утга байдаг учраас энд дөрвийг орлуулна. x хугацаанаас хамаарсан хамаарлын тэгштгэл бол 3-ыг үрчлэн косинус косинус дөрвөнтэй дөрвөнтэй нэмэх нь пи хуваах нь с. За энэ. За одоо энэ цэгийн оронд ямар утга орлуулах вэ гэдгийг бодохын тулд бид нар энэ нөгөө координатын а цэгээс эхэлсэн гэсэн учраас тийм ээ хугацааны тэг агшинд бол би а цэг дээр байсан. Хугацааны тэг. Тэгэхээр энэ хугацааны утга бол тэг агшин гэдэг үзэх юм бол энд тэг болчихно. За энд хугацааны тэг агшин гэдэг үзэхдээ зэрэг косинусын энэ аргумент хэд байх юм бол энэ x нь 0 байх бай гэсэн утгыг илэрхийлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл косинусын ард байгаа энэ аргументийн утга нь хэд байх нь вэ? Ямар утгатай байвал x нь тэг байх вэ? Тэгэхээр энд бол хугацаагаа тэг гэдээ авсан учраас энэ давтамжийг үржихэн хугацаа нь тэг болчихно. Ганцхан юугаар тодорхойлох вэ гэвэл анхны фаз p хуваах нь c-ээр тодорхойлогдсон нь тийм ээ. Тэгэхээр косинусын хэдэн градус тэг байдг юм бэ гэсэн асуулт гэж байна тийм ээ. Тэгэхээр энд 90 градус байх нь. Тэгэхээр энд бол p хуваах нь c гэдэг бол 2 гэсэн утгыг авнаа гэсэн. За би бичлгүүгээр шууд нөгөө тайлбарлаад энд оруулах. За тэгэхээр хугацааны тухайн t хугацааны агшин дэх хөдөлгөөний хэлбэлцэх хөдөлгөөний тэгштгэл бол 3 косинус 4 t нэмэх нь пи хуваах нь 2 гэсэн тэгштгэлээр илэрхийлэгдэх нэ. За тэгэхээр бидний хоёр дахь даалгавар бол энэ тэгштгэлийн бүтэн нэр бичих үү. За дараагийн даалгавар нь болохоор энд x тэмдлийн дагуу хөдөлгөөний хурдны хамгийн их утга. X тэмдлийн дагуу хөдөлгөөний хурдны хамгийн их утга. Утгыг болоо гэсэн даалгавар байна. За тэгэхээр бид нар хурдны хамгийн их утгыг олохын тулд хурд гэдэг бол ерөөсөө шилжилтийн нэгдүгээр үеийн уламжил гэж үзээд эндээс энэ тэгштгэлээс уламжил авах юм бол 3 косинусоос уламжил авахар мэдээж хасах синус болно. За энэ аргументаас уламжил авахар 2-ийн пигээс уламжил авахар тийг 4-ийн тэгээс тэгээр уламжил авахар энэ 4 гарна. 4 маань урагшаа очиад үржигсээр 3-ыг үчгэн 4 буюу 12 бол. За 3-ыг 4 үржиад 12. За энэ дээр 12 синус 4 t нэмэх нь p хуваах нь 2 гэсэн ийм хариу байна. За тэгэхээр энэ бол хурдны тэгштэл гарч байгаа. Хурдны тэгштэлийн синусын өмнө байгаа энэ тоо бол хурдны хамгийн их утга буюу хурдны далаацыг илэрхийлж байгаа учраас 12 м хуваах нь секунд гэсэн. Өөрөөр хэлбэл нөгөө эсрэг зэрэг чиглэлд явж байгаа
юу байна? Хурдны төгсдөг. Хурдны хамгийн их утга гэх нэ. За одоо эндээс дараагийн даалгавар болохоор хурдлын үгээр болсон. Эхний даалгавар бол давтамж, дараагийн даалгавар болохоор хилдэрхлийн төгсгөл бичгсэн даалгавар, дараагийн даалгавар болохоор дөрөвд даалгавар болохоор хурд даалгавар нь хурдны мад сумтгын бичнэ. За дөрөвд даалгавар нь болохоор хурдтал хурдлын хамгийн их утга. Хитвэ гэсэн ийм дөрвөн даалгавар үүсдэг болно. За эхний даалгаврууд нь тойрог давтамж нь 4 гарсан, шилжилт нь тэгштгэлээ бичсэн, хурдны далаац нь 12 м/с байгаа. За тэгэхээр бид нар хурдлын далаац гэж юу гэх илэрхийлвэ гэвэл хурднаас нэгдүгээр нь уламжил авахар хурдтал гарна. Гэт үзэх юм бол бид нар хурдлын төрөө чинь сануулсан томьёо дээр би бичсэн. Шилжилт хурдны далаацыг автомжаар үйлсэн үржүүлэн нь бол хурдлын далаац юм аа. Тэгэхээр эндээс энэ дээдлийн олсон зүйлээс харах юм бол хурдны талаас нь 12 м/с, давтамж нь 4 ардины хуваагийн секунд гарсан. За ингээд ордуулах юм бол 12-ийг бүрчих нь 4. Тэнцүү 48 м/с секундийн тавраас ийм байна. За дараагийн бодлого 2016 оны Д хувилбарын 2-2. За 16 оногт Д хувилбарын 2-2. Айд. Хүчин сармны 2 см урттай үл сунах жингүү утасны үзүүрт. За 39 сармны 2 см урттай үл сунах жингүү утасны үзүүрт маш бага шуман хэмжээтэй, өөрөөр масын тооцох үзсэн байна. Ачаар дүүжилсэн бөгөөд ачаар анх тэнцвэрийн байрнаас 4 см хазаалт болсон. Тэгэхээр энэ 4 см хазаалт тавьсан учраас энэ бол хилдэлцлийн далаац нь үлджээ гэж ойлгох юм. За x найз нь 4 см. За хүндийн хүчний хурдтлын 9.8 гэж аваарай гэсэн байна. За нэгдүгээрт нь болохоор эхний даалгавар нь болохоор давтамж болсон даалгавар байна. Тойрог давтамж. Дараагийнх нь хилдэлцэх хөдөлгөөний тэгштгэл бичгэн байна. За дараа нь ачааны хурдны хамгийн их утгыг болох юм байна. За тэгээд x1 өөрөлдөлт t тэнцүү t хуваах нь 8 гэсэн утгын үүдэх шилжилтийн утгыг болох юм байна. За тав дахь даалгавар нь болохоор энэ агшиндах ачааны хурдны хэмжээ. За ийм болгоо. За ингээд тав даалгавар үүсгэв. Нэгдүгээр нь тойрог давтамж, хоёрдугаар нь хурдны шилжилтийн тэгштэл, 3-д нь хурдны макс өгдөг, 4-д нь шилжилтийн тухайн агшинд шилжилтийн утга, тухайн агшинд хурдны утгыг болох. За энэ багнууд. За энд математик дүүжин оруулаад математик дүүжингийн тойрог давтамж гэдэг бол G хуваах нь хүндий хүчний хурдлыг хуваах нь математик дүүжингийн уртыг ядуураас гаргасан та тэнцүү хэмжээний тэнцүү байна гэсэн томьёо байдаг. Энэ математик дүүжингийн тойрог давтамжийн томьёо. За ингээд оруулъя. За энд сантиметр гэсэн нэгжээ метрлөө шилжүүлэх юм бол 0,392 болно. 2 метр болно. За энийг тэгж шилжүүлж байж бодохгүй бол ядуураас нэг дуутах, 2 дуутах нэгж зүрнэ.
За ингээд G9.8 хуваагн 0 390,392. За эндээс язгуураас 5 герц, 25 гээд 5 герц. За 20 давтамж утхан 5 герц. За хилбэл цөхөлгөөний тэгштгэл. За хилбэл цөхөлгөө нөгөө захын цэгээс хөдөлсөн 4 см хазаалгаад гэсэн учраас тэнцвэрийн байрнаас шүү дээ. Тэнцвэрийн байрнаас хазаасан. Хазаалтын тэгштгэлээ бичих хэрэгтэй. За тэгэхээр хилбэл цөхөлгөөний шилжилтийн тэгштгэл гэдэг бол анхны шилжилт нь 4 см учраас 4 косинус эвч косинус. За тэгээд омег т. Омегийн утга нь болохоор 5 болсон. За 5 т. За захын зэрэгс ясуу учраас анхны паазын тэг гэж авчихсан. За юу косинусын хамгийн их утга косинусын тэг градуст 1 гэсэн утга авдаг тийм ээ. Тийм учраас бол анхны пааз нь бол тэг гарч байгаа. За 3 дугаар даалгавар болохоор хурдны хамгийн их утга. За хурдны хамгийн их утга гэдэг бол юу? Батамжийн хүрчих нь шилжилтийн давац. За шилжилтийн давац нь 4 см гэд хазаалгасан хамгийн их утга 4 см гэд өгсөн. Бид нэр пазам торог давтамжаа 5 дээрц байгаа гэдэг өгсөн. Ингээд 5 дээрц хүрчих нь 4 буюу 120 м хоорон хүрсэн. Ийм хурдтайгаар хамгийн их утга өөрөлдөл тэнцвэрийн байранд дайрын өнгөрөх үеийн хурд нь юу вэ? За дараа нь За т энэ хугацаа т тэнцүү 8-ны т гэсэн хугацаанд хугацааны үеийн шилжилтийн утгыг олоо гэсэн. Тэгэхээр бол шилжилтийн тэгштэл маань 4 косинус 5 т гэсэн шилжилтийн тэгштэлтэй т-ийн утгыг ортуулах юм бол 4 За 4 косинус ша 0.4-өөр үлчилж. Юу нэр энэ нөгөө хариу юугаар гараад байгаа? Сантиметрээр гараад байгаа. Аа тэгвэл сантиметр гоохон секунд төсөөлөж гүрдэн. Тэгэхээр бол юу гараад гэсэн үг? Өөрөлдөл тийм сантиметр гоохон тийм энэ 20 см гоохон секунд. Тэгэхээр шүү. Тэгэхээр нөгөө хариуныхаа юу талд нь тааруулдаг байгаа. Энэ нөгөө арын нөгөө нэгжтийн тааруулдаг. Хэрвээ энд метр секунд гэж байгаа бол энэ 4 см-ийг яах вэ? Метр лөө шилжүүлж байт тэнд метр секунд гэсэн нэгж гарах юм шүү. Энэ бодлон дээр болохоор нөгөө сантиметр хугацаанд секунд гэсэн нэгжээр гарцсан байгаа учраас. За дөрөвдүгээр даалгавар нь болохоор нөгөө т тэнцүү үеийн хугацаанд 8 гэсэн ийм хугацааны үедэг шилжилтийг олгосон байна. За эндээс бид нар шууд давтамжаар илэрхийлэх юм бол үе гэдэг чинь үе давтамжийн холбоочор 2 пи хугацаанд юу байгаа лээ? Тойрог давтамж байгаа. Тойрог давтамж нь 5 байгаа учраас энэний оронд 5-ыг тавьчих. За ингээд тэгээ энэ хугацааныхаа орондын үүд бичих болохгүй бол энэ т-ийн оронд 2p хуваах нь 5 гэж орлуулах нь дээ, тийм ээ. Тэгэхээр 2p хуваах нь 8-ыг өчх нь 5. Тэгэхээр 40 болох нэ. Юу? Тэгэхээр 40 үлдсэн. 8 гэж шаардаж байна. Бол тэгэх нь тийм. Үчигтэй 10 зөвхөн тэгээ. Ийм тэд болж байгаа шүү дээ. 2p 5 дошин үлдэн. Тийм ээ, зүг бэ, тийм ээ. За ийм байна. За тэгэл x тэнцүү 4 косинус 5-ыг үлчих нь нөгөө саяныхаа юу хугацааны утгаа ордуулна. 2p хуваах нь 8-ыг үлчих нь 5. Тэгэхээр бид сая үлчүүлээд үлчгээд тавьчихсан. За энэ хоёр хураах учир дээр зодлоо биччихсэн. За 5 тагаа хураалаад 2 8 2 хураалцаа энэ 4. За тэгэхээр эндээс утгах юм бол x тэнцүү 4 косинус
энийг болохоор чи пик 4 байгаа чи 45 градус. Косинусын 45 градус. За ангиас үчих юм бол 4 үчих нь косинусын 45 градус. 2 ядуурдоор 2. Яагаад ядуурдоор 2-ыг 1.4 гэж авч үзэр гэсэн учраас ойролцоогоор энэ 2.8 сантиметр гэж болж байгаа шүү. Энэ яагаад гэвэл энэ өхний утга сантиметрээр явж байгаа учраас тэнд яг сантиметр гэсэн нэгж гарна. За тэгэхээр ачааг тавьснаас хойш ийм хугацаа өнгөрөхөд яг 2.8 сантиметр зай би хөдөлт байрлаж яхна. За 5 дахь даалгавар болохоор энэ агшиндах ачааны хурдны хэмжээ гэсэн. Одоо яг байг бол үндсэн нөгөө шилжилтийн тэгшлэгдээс нэгдүгээр өнгө уламжлал авна тийм ээ. Нэгдүгээр өнгө уламжлал авна. За тэгэхээр эндээс нэгдүгээр өнгө уламжлал авахаар хурд гарна. Хурдны утга нэгдүгээр өнгө уламжлал авлаа. 5 аргумент косинус аргумент 5-аас 5 тэгээс уламжлал авах 5 өгшөн гар үржигдэх учраас 4-ийг 5-аар үржүүлээ 20 болно. За 20 косинусоос уламжлал авлаа синус болно. Хасах синус синус тэгээд 5 тэг. Ийм хурдны тэгштэл гарч ирэх нь байна. Энэ хурдны тэгштэлээс бид нар синусын өмнө аргумент болж байгаа энэ хас 20 гэсэн утга бол хурдны хамгийн их утга байна. За тэгэхээр хугацааныхаа утгыг одоо нөгөө хурдныхаа тэгштэлд оруулъя. Хурдны тэгштэл маань ямар хэлбэртэй болсон юм бэ? Хасах 20 синус 5 т гэж байна. За 5-ыг үржихэн т-ийнхээ оронд хэлээд утгатай 2π 8-ыг үржихэн 5 гэсэн утга оруулна. Ийм хугацааны дараа хурд нь ямар болох вэ гэсэн асуулт байна. За энэ хоёр хураата ингэж хураата хийж болсон нэ. Бас синусын 45 градус. Хасах 20-ыг үржихэн синусын 45 градус нь 2-ийн ядуурын доо 2. Аа, давцдаг тий. За тэгэхээр 10 2 гэдэг чинь ингээд нийтээ 14 см. 14 см-ийн хуваах нь секунд. Ийм хугацаар байна. За тэгэхээр ийм хугацааны дараа хурдны утга нь 14 см хуваах нь секунд хурдтай байна гэсэн энэ болгоо. За дараагийнх нь 2019 оны Б-ийн 2-4. За энэ хэлбэц хөдөлгөөний граф өгөх болсон байна. За босоо тэмдлийн дагуу шилжилт. Шилжилт. X сантиметр болсон байна. 2019 оны 19 оны Б-ийн 2-4. За. За гэтэл дэглэгийн дагуу хугацаа. Хугацаа байна. За тэгэл энэ 2 гэсэн утга. Хасах 2 дээд нэм 2 гэсэн утга байна. За ингээд энд 2, энд 4, энд 6, энд 8. Тэгэх болон зөв юм дий. За нэг юм. За энэ би жоо. За энэ хазаалт нь бол ижилхэн. За ийм зураг. За энэ зургаас харах юм бол бид нэг зураг дээр дүрслэлсэн гармоник хэлбэлцлийн графаас нэгдүгээрт нь хэлбэлцлийн далаац гэж байна. За хэлбэлцлийн далаац бол өөрөлдөл тэнцвэрийн байрыг энэ ооц гэж үзэх юм бол тэнцвэрийн байрнаас хазаа хамгийн хазаах зай дээр энэ 2 байна. За тэгэхээр нэгдүгээр даалгавар нь x нь бай графтай ажиллах юм байна. 2 см. 1-р даалгавар. 2-р даалгавар нь хэлбэлцлийн тойрог батамж нэг.
тойрог давтамжийг олох юм байна. За тойрог давтамжийг олохын тулд бид нар юу хэрэгтэй вэ гэвэл тойрог давтамжийн тамийг олох юм бол 2 P хуваахан T гэсэн тамийг яваадаг. Эндээс W болох шаардлагатай болох нь. За W бол зураг дээр тэмдэглэгдсэн байгаа. За хэлбэлцэх хөдөлгөөн бол тэмдлийн эсрэг туйлаас сүрэг чиглэлээс эхэлсэн байна. За ингээд эндээс гараад тэнцвэрийн байраа дайраа нөгөө тийшээ хазаалаа. За хазаагаад нэг тал хэлбэлцэл болно. За тэгээд тэнцвэрийн байраа дайраа анхны цэг дээрээ ирлээ. За ингээд энэ зэрэг харгалзах хугацаа нь бол 8 байна. Өөрөлдөв энэ бол нэг бүтэн хэлбэлцэл 4-1 хэлбэлцлийг дүрслсэн байна тийм ээ. Нэг бүтэн ба нэг дараагийн хэлбэлцлийн 4-1 дүрслсэн юм зүг. Тийм учраас энэ зургаас графикаас харах юм бол хэлбэлцлийн үе нь хэд байх нь? Тэгээд 108 секунд ээ. За энэ 8 секунд гэдгээ энд хэрвээ график дээрээс олж чадах юм бол давтамжийн утгаа олох нь байна. Давтамжийн зүг 2P хуваахан 8. За энэ хураах юм бол 4-1 P. За 4P гэсэн. За энэ харсан. За энэ хасах бай. За 3 дахь даалгавар нь болохоор хэлбэлцлийн үе гэсэн. Бид нар хэлбэлцлийн үе 8 секунд гэхэд эндээс бүтэн хэлбэлцлийнхаа юу хэлбэлцэл хаана байна вэ гэдгийг харж чадах юм болов. Тэгэхээр хүүхдүүдтэй юу гэж хэлэх вэ гэвэл анхны байрандаа эргэж ирэх хугацаа хэлбэлцлийн үе гэж үзээр. Өөрөлдөд энд анх аль цагаас хэлбэлцэл эхэлсэн гэдэг тэрнтэй давхцах үеийн тооцоолж харж чадах энийг сурах гол зүйл. Тэгэхээр сурах графикс хэлбэлцлийн үеийн 70 цаа шууд олж харах боломжтой. За дараа нь 4-р даалгавар нь хэлбэлцлэх цэгийн анхны шилжилт гэж байна. За тэгэхээр анхны шилжилт гэж юу гэлэх вэ гэвэл анх бол хасах 2 гэсэн энэ цэгээс эхэлсэн. А энэ цэгээс эхэлсэн бол нэмэх 2 байх нь тийм ээ. Тэгэхээр эндээс эхэлсэн учраас анхны шилжилт нь бол x0 анхны шилжилт нь болохоор x0 нь хасах 2 см гэсэн юм байна. За дараа нь хурдны далаац. Хурдны далаацыг болоо гэсэн үг. За хурдны далаац гэдэг бол шилжилтийн далаацыг югаар үзүүлсэн үүдтэй тэнцээд үлээ. Давтамжаар үзүүлсэн үүдтэй тэнцээд үлээ. Хурдны далаац гэдэг бол шилжилтийн далаацыг давтамжаар үзүүлсэн үү. Давтамжаар үзүүлсэн үүдтэй тэнцүү. За ингээд шилжилтийн далаац нь 2 байгаа. 2 ба давтамж нь болохоор P хуваахан 4 байгаа. Хураадаа ингээд 2-ны P гэсэн. Хурдтай гэсэн. 2-ны P сантиметр гэсэн хурдтай юм байна. За дараагийн бид 2012. За дараагийн бодлого 2012 оны 2-2. За энэ болохоор юуны бодлого вэ? Мэдчихвэнэ. Аа хоёр хоёр хоёр. За энэ болохоор линзний бодлого байна. Нэг линзний бодлого. Ерөнхийдөө хэлбэлцлийн бодлого бол ерөөсөө түрүүний нөгөө тодорхойлсон 8 хэмжигдэхүүнийг бодох бодлого.
За тэгэхээр бид нар ерөөсөө бид нар хилбэлцэх хөдөлгөөн дээр саяны 8 хэмжигдэхүүнийг бодох олох тийм л даалгавар байгаа. Тэгээд аль нэг энэ орхигдуулсан юм уу эсвэл өөр хэдэн талаас нь өгсөн тийм л байгаа. Тэгштгэлээр өгсөн, графаар өгсөн, өгүүлбэрээр өгсөн ийм төрлийн бодлого байдгийм ээ. За тэгэхээр нэг бодлого ерөнхийдөө бүх хэмжигдэхүүнийг авч үзсэн нэг бодлого энд оруулж тайлбарлая. За энийг бол ерөнхийдөө би нөгөө агуулга багтаах гэж ийм бодлого сонгож авсан. За мас тэнцүү 100 грамм мастай. Ачааг 10 см уртай. Яг математик бүжин хийсэн. 10 см уртай 100 грамм мастай, ачааг 10 см уртай үл сунах утсанд бүжиж 20 см хазаалгаж хэлбэлзүүлсэн. 20 см хазаалгаж тавьжээ. Хазаалгаж тавьсан. Тухайн бүжингийн нэгдүгээрт нь алаац юм. За тэгэхээр нэгдүгээр даалгавар бол ер нь 70 см 20 см хазаалгын тавьсан гэдэг өгцөн учраас энэ бол хилбэлцлийн шилжилтийн 70 см гэж ойлгоод 20 см гэсэн энэ цонгож явбал нэгдүгээр даалгавар гэж ойлгох нь. За дараа нь болохоор хоёрт нь үе болсон болго бай. Энэ хилбэлцлийн үе бол энэ бүжингийн хилбэлцлийн үе. За энэ нь болохоор математик бүжин 10 см урттай 100 грамм мастай ачаа бүжсэн математик бүжин учраас математик бүжин үеийн тамийн хэсэг нь бол 2π язурын дор ээлэх багн g. За эндээс болохыг бол 2π язурын дор ээл нь болохоор 10 см гэдэг үгцэн учраас метр шилжүүлвэл 0.1 багн хүндийн хүчний хурдлыг 10-аар хувааж үзэх юм бол эндээс 0.1 язураас гарч байгаа. Эндээс авах юм бол 0.2π буюу 5π гэсэн. За, ийм хоёр энэ гурван үгийн тусламжтайгаар үеийг олох боломжтой. За, гуравдугаар нь давтамжийг олох боломжтой. За, давтамж гэдэг бол үеийн уруу хэмжигдэх үү. Тэгэхээр давтамж нь π. За, энэ уруу хэмжигдэх үү. За дараа нь дөрөвт нь болохоор тойрог давтамж юм. Дөрөвт нь тойрог давтамж. За тойрог давтамж гэдэг бол 2π t. За эндээс 2π хуваахан 5π. Тэгэхээр бол π бидэгээр ороодод 5 дэшаа өвжгдээд ингээд 10. Т гээд өвжтэй. За 10 байх юм. За 5 дугаар даалгавар нь болохоор шилжилт хугацааны хамаардын тэгштгэлийг бичсэн. Ийгс хугацаанаас хамаарсан хамаардын тэгштгэлийг бичих юм бол за эхний ээлжинтэй шилжилтийн далаас нь 20 см 20 косинус. За хазаалгыг тавьсуулж косинус нь авах юм бол анхны бааз үүдийг гэж үзнэ. За тэгэхээр косинус омег к омег нь болохоор бид ойлгоё. Тэгэхээр тавтамжаа 10 гэж үлдсэн учраас 10 тэгс ийм тэгштэл бичигдэх боломжтой юм байна. За 6-т нь т тэнцүү 21 секундын үеийн шилжилтийг олох юм бол энэ шилжилтийн тэгштэлтэй орлуулдаа x тэнцүү хугацаа нь 21 байгаа. 20 мөрчгөн косинус 10-ыг үчгэн 21 гэж орж ирнэ. Тэгээ энэ 20-ийг нэг хайж нэлж байна. За 20 гэж орж ирж байгаа. Тийм ээ 20 см 10 тийм. 10 гэхэр чигэд очих уу? Хураалаа гэхэл чи 90 градус уу? 90 болно. Тэгэхээр ийг болсон. Тэгэхээр 90 градус чинь 1. Тэгэхээр 20. 20 см гэсэн үг байна. За тэгэхээр тэгээд 120 секундын хугацаанд хм
За шилжилт нь энэ. Дараа нь юу олж болох вэ гэвэл за хурдны утгыг олж болно. Хурдны тэгштлийг бичгийн тулд анхныхаа энэ тэгштлээс нөгөө шилжилтийн тэгштлээс нэгдүгээр юм уламжил авлаа. 20-ийг үрчгэн 10 косинус мэн синус олон синус 10 пи-тэй. Энэ пи аяа гэдэг нь та юу? Тийм байна уу? За эндээс бол ингээд шилжилтийн тэгштлээс уламжил аваа хурдаа гаргаж болно. За хурдтаа бас яг хурдны утгаас юм уу эсвэл шилжилтээс хоёрдугаар нь би уламжил аваад хурдтал гарах боломжтой. За тэгээд энэ дээр дахиад нэг юм нэмж хэлэхэд бол энергиг олох боломжтой. Энерги яаж олох боломжтой байх вэ? Яг энэ зүг эн б нойтын хуваагд 2 гэсэн юм яваа бид нар юу болж ажиллах вэ? Тэнцвэрийн байранд дайрын үеийн кинетик энергиг олж болно. За тэгэхээр бол бид нар хурдны утгыг ингээд бодоод олчих юм бол энд яг орлуулаад масс өгдсөн учраас эндээс бүтэн кинетик энерги буюу яг тэнцвэрийн байранд байрж өнгөрөх үеийн энерги нь бол кинетик энергиг тодорхойлдог гэж олж болно. За тэгээд тухайн агшны ухаан хурдыг олж агаад анхны бүтэн энергиэс яг тухайн агшны хурдны үеийн кинетик энерги болох хасчих юм бол үлдэгдэл нь потенциал энерги болох юм аа гэж бас тооцоол бодож байна. Энийг бол би зөвхөн нөгөө бүх ингээд яг ийм өгдлөөс шилбэлцэх хөдөлгөөний бүх хэмжигдхүүнүүдийг олох боломжтой юм аа гэсэн ийм санаа хэлэх гэж нэг сонгож авсан. За одоо нэг бодлого тайлбарлая. За хилбэлцэх хөдөлгөөний ерөнхий бодлогонууд ер нь л бүх 10 оноос хойш 19 он хүртэл бол саяны бодсон бодлогонууд дотор үргэлжлэж байгаа юм шиг. Их ярих хаал чи сүлсгүй болт юм шиг юм. Тэгэхээр энэ дээр 12 оны аврэлт 23 дээр нэг юм болов. Гинзний болов байна. Гинзээс 60 см зайтайгаа та өөрөлдөл гинзээс тухайн бий хүртэх зай 60 см см а зай байх биеийн бодит дүрс нь гинзнээс 120 см гээд өөрөлдөл гинзнээс дүрс хүртэх зай 120 см нэмж гарч ирж байна. Үүсч байсан бол гинзний оолтор зай фокусын зайг олгосон байна. Фокусын зай. За нэг юм ихний даалгавар. За фокусын зай гэдэг бол фокусын өвөр хэмжих хүнийг олохын тулд линзээр би хүчлэх зайтай линзнээс дүрс хүчлэх зай уруу хийсэн нийлбэртэй тэнцвэр байна. 60-ийн нэгээр нэмэх нь 120-ийн 1. За ингээд бичгээр нэмэх хэдэн бол 2 үнэн. Ингээд 120.3. За энэ нөгөө уруу хэмжих хүн дээр нэг сурчтын юм гэдэг алдаа бол энэ уруугаа олох боловч. Өөрөлдөл фокусын зай уруу хэмжих хүн нь 120.3 юм аа гэж захийн хоёр гишүүний үржүүр дунд хоёр гишүүний үржүүртэй тэнцүү гэж бичээр эсвэл уруугаар нь бичээрэй гэж энэ сайн санаулах бол энэ дээр бас ингээд зөрөөд явчихлаа. Уруу ингээд 40 см. За эхнийх нь линз бол 40 см фокусын зайтай юм линз байсан байна. За энэ линзэнд линз болон биеийн байдлыг өөрчлөхгүйгээр өөрөөр хэлбэл линз байсан байна л да. Энэ линз байсан цуглуулагч линз байсан. Ягаад гэвэл нөгөө бодит дүрс гарсан учраас энэ цуглуулагч линз байсан юм. За энэ дээр бий байсан. За энэ хоёрын хоорондох зай нь болохоор А. За тэгээд энэ бол дүрс өссөн байх тийм ээ энэ хоёр хоорондох зай V. За тэгээд ийм линзэнд яасан бэ гэхээр хасах 0.5 диоптрийн хүчтэй линзийг шахаж байлгуулж гэсэн байна. Тэгэхээр энд хасах диоптрийн линзтэй байна гэдэг маань энд бол сарниулагч линз байна гэж үзэх нь байна. Тэгээд энд нь яг шахаад байлгуулсан учраас энэ хоёр линзний хооронд зай гарахгүй ийм хоёр дахь линзийг шахаад байлгуулсан. Тэгэхээр линзүүдийг ингээд давхар линз тавихтаа зэрэг яг нэг бол оптик хүчнүүд нэмэгддэг. Тэгэхээр нийт энэ хоёр линзний нийт оптик хүч гэдэг бол нэгдүгээр линзний оптик хүчтэй дараагийн линзний хоёр дахь линзний оптик хүчийг нэмсэн
нийлбэртэй тэнцүү үзэн. За тэгэхээр энэ дээр юу гэх юм эхний линзний оптик хүчээ бид нар олох хэрэгтэй болох нь. Хоёр дахь линзний оптик хүч нь бол мэдээж 0.5 бай, хас 0.5 гэдэг хэцүү учраас нэгдүгээр линзний оптик хүч олох хэрэгтэй. За линзний оптик хүч маань фокусын зай 3 хэмжихгүй байдаг. Тэгэхээр нэгдүгээр линзний оптик хүч гэдэг бол нэгийг хуваах нь фокусын зай. За энэ дээр диоптер гэсэн нэгжин юу та тэнцүү байдаг вэ гэхээр нэгийг хуваах нь метр гэсэн нэгжтэй тэнцүү байдаг учраас энд байгаа 40 см гэсэн нэгжээ юунд шилжүүлэх байв л метр лөө шилжүүлжээд энэ оптик хүчний утга гарна. За 40 см метр лөө шилжүүлэхээр 0.4, 1.4 гэдэг чинь 5.2 уу? 5.2. Гэтэл окей. 5-ыг хуваах нь 2 буюу 2.5. За ингээд 2.1-ийн линз нь 2.5 оптик хүчтэй байсан, дараагийн линз нь болохоор хасах 0.5 байсан гэж хасагдах нь ингээд 2 диоптрийн гэсэн оптик хүчтэй линз болж ганц нэг линзээр солигдож байгаа гэсэн үг байна тийм ээ. Хоёр линзийн хоорондоо шахаад тавьсан учраас оптик хүчнүүд нь нийлээд эхнийх нь 2.5, дараагийнх нь хасах 0.5 гэдэг нийтээ 2 диоптрийн оптик хүчтэй юм линзний систем бий болжээ л гэдэг үг юм. За тэгээ хүчтэй линзийг анхны линзэн шахад байрлуулбал биеийн дүрс линзний системээс хэдэн сантиметр зайд үүсэх вэ гэсэн. За тэгэхээр энэ нэгний линзнийхаа камераас бид нар V-г олно. Би хүчтэй дүрс хүчлэх зайгаар олно. Эндээс олохын тулд нэгийг хуваах нь фокусын зай руугаас хасах нь нэгийг хуваах нь А би хүчлэх зай руу. За энд ингээд ондуулах юм бол фокусын зай болохоор фокусын зайгаа бид нөгөө 2 диоптрий гэдгээр олно. Тэгэхгүй бол нөгөө линзний системээс гэсэн учраас энэ фокусын зай, энэ фокусын зайгаа болохоор бид нөгөө олж болох байгүй л нийлбэр нөгөө D-гээр олно. Тэгэхээр фокусын зай тэнцвэр гэж бол 2.1 бол. За энэ 2.1 гэдэг бол энд метрээр явж байгаа тийм ээ. За тэгэхээр бол энд P нь болохоор 200 метр гэсэн үг л дээ. 200 см, см лөө шийдвэрлэл. 200 см. Нэгээс хасхам хасхам гэдэг нь А чинь болохоор нөгөө ихний энэ биеийн байдлыг өөрчлөөгөө учраас анхны энэ бие хүчлэх зай 60-аар авсан гэсэн үг. За ингэ бодох юм бол хэд вэ? Дээр нэтэнцүү 300 см зай байрлах нэ. За 300 см зай байрлах. Өөрөөр хэлбэл анх нэг линз байхад 120 см зайд үүсчихсэн бол хоёр линзийг тавиад оптик хүчийн өөрчлөлт фокус өөрчлөгдөнгөө фокусын зай бас өөрчлөгдөх нь байна. Эхлээд анхны фокусын зай бол 40 см байсан бол дараагийн фокусын зай нь болохоор 200 биш 50 байх аа. 200 болсон тийм ээ. Тэгэхээр фокусын зай өөрчлөгдөнгүүт нөгөө дүрсийн үүсэх дүрс үүсэх зай нь өөрчлөгдөж байна гэсэн бодлого. За үүсэх линзний оптик хүч нь гэхээр бодоо бид нар сая яасан шүү дээ. Анхны линз дараагийн линз хоёрын нийлбэрийн хүчээр оптик хүч нь 2 диоптрий болсон. За дараагийн даалгавар нь энэ үеийн дүрсийн чугам өсгөлтийг олоо гэсэн бодлого. За тэгэхээр сүүлийн даалгавар бол чугам өсгөлт К гэдэг бол мөсний дүрс хүртлэх зай би хүртлэх зайд харьцуулсан хацаатай тэнцүү гэсэн V хоорондоо гээд мөс хүртэл бол бид нар 300 гэж олсон. А би хүртэл бол 60 см байгаа. Энэ 300 см 60 см хуваагаа 5 уу. За 5. За ингээд энэ бодлогон дээр болохоор эхлээд фокусын зайг олох, дараа нь системийн нийлбэр оптик хүчийг олох, дараа нь үнээсээ системээс ямар зай байх вэ гэдгийг болоод дараа нь энэ системийн оптик хүчийг олох гэсэн ийм даалгаврууд байна. Зөө ингэж анхаарал тавьсан баярлалаа. Дахиж нэг бодлого хайлбарлах уу? Зөө. Дурмагштай маш баярлалаа. Бидний сургалтын 7-р нь байна уу? 7-р сургалт маань зохион байгуулагдаж байна тий. Одоо нэг сургалт үлдсэн. Аян сургалтаа яаж зохион байгуулах вэ гэхээр
Ер нь бол ихэнх багш нар жим багшийн сургалтыг авъя гэдэг дахиад нэг аваатий. Яг тэгэхээр жамингийн бичлэг бас байхгүй. Тухайн үед бичиж чадаагүй бас нууралтай байж гад. Тэгэхээр жамин багшийн сургалтыг маргааш орой 6 цагт шүү. Энэ дээр бол орох багш нар нь л орж ирэн за. Бүгд гэхгүй би. Жамин багшийн сургалтыг давтаж үзье гэсэн. Тийм нөгөө электрон бичлэг бидний үед байхгүй байж гад 17 18 оноос л электрон ки юу нүч нэмээд агуулга нэмэгдээд орсон. Тэгээ бид нар шиг хөгшин багш нар бол